Дархан барь болж байгаа Отгонжаргал Арчлан 3-ын онцгой дүүрэн бүхнийг хүсч дархан барь болсон. Халуун баярыг хүргье гэсэн хүндэтгэлийг Отгонжаргалдаа Сэрж Мэдгаасан гэсэн хүндэтгэлийг зориулахаар залгаж байгаа. Очиж амдаагүй дуучлаарай гээд Орчлон 3-ын онцгой дүүрэн бүхнийг гэр бүл хайртай бүхэнд нь хүндэтгэн ерөөн хүсье гэсэн хүндэтгэлээр Сэрж Мэдгийн зүгээс Отгонжаргалдаа дархан барь болсонд нь халуун баярыг хүргэе гэсэн хүндэтгэл бэлэг мэндчилгээ байна уу? Байна. За, сайн байна уу? Сайхан зусч байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. За, сайхан баяр. За, Отгонжаргал мөн үү? За, утсан тасарчих юм. За, дахиад залгаад үзье. Байна. Отгонжаргал мөн үү? А, тийм ээ. За, Отгонжаргалдаа өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр Орчлон хорвоогийн жаргал дэгш ерөөл дүүрэн боломж эрхэм сайхан жаргалын хураа залгааж эрхэм сайхан үе удмынхаа нэрийг өндөр өргөж дархан бэр болж байгаад нь халуун баярыг хүргье. За, баярлалаа. Гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс за утсан тасраад ах юм яа. Тийм болтоо за дахиад залгаад үзье. Яагаад тасраад байгаа юм бол оо? Ярих боломж байна уу? Таны тасарчаад байгаа болов уу гэж бодох юм. За, Отгонжаргалдаа ямар тач одоо энэ сайхан дархан бэр хэмээх эрхэм сайхан алдрыг өргөж үе удмынхаа нэр сүлдийг өндөр өргөсөнд халуун баярыг хүргье. Гэнтийн бэлэг утасдаа мэндчилгээ танд минь ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Манай Адам ах найз юм байлгүй дээ гэж бодох. За, тэгээд Отгонжаргалдаа бүрэнхий байсан хорвоо гэрэлтэж бүүдгэр байсан наран бишээж гундаж утсан цэцгүүдийг өндийлгэж гэрэл гэгээтэй хамт мэндэлсэн гэгээлэг эрхэм багаргалдаа дархан бэр болж байгаад нь халуун баярыг хүргье. Нэгэн айлын бэрүүд болж энэ л орчлон хамтдаа тулах хувь заяатай эрхэм сайхан үе удмын нэр сүлдийг өндөр өргөж явах заяатай эрхэмсэг чамдаа энэ ертөнцийн тэгш дүүрэн бүхнийг хүсье. Хүсэл бүхэн чинь дандаа баялаж бодсон сансан үеэс бүхэн чинь баялан бадарч байхын бэлэгтэй сайхан ерөөлийг өргөе. Хүндэтгэсэн нэгэн айлын бэрүүд болох Сэрж Мэдгаасан гэсэн хүндэтгэл иржээ. Баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Хайртай эрхэм да нэгэн айлын бэр болсон Сэрж Мэдэгтээ зориулж хэлэх сэтгэлийн тань үгийг энэ мөчид сонсъё. За, баярлалаа. Манай Сэрж Мэдэг нэгэн айлын бэр болж байгаа бэр дэргэм маань бол үнэхээр сэтгэл сайтай тул сайхан бүсгүй байдаг шүү. Тэгээд чамдаа маш их баярлалаа. Урт удаан насалж ерөөлийнхөө тус нас аз жаргалтай байхыг хүсье. За, тэгэлгүй яах вэ, тэгээд маш ихээр хайртай шүү, хүндлэн дээдэлж явдаг шүү, хүсэл бүхэн чинь дандаа биелдэг бай. Очиж амжаагүй уучилж өршөөгөөрэй. Тэгээд энэ ертөнцийн тэгш дүүрэн бүхний гэр бүл амьдрал хайртай бүхэнд нь. За, эндээс бол таслаагүй байна. За, тэгээ нэгэн сайхан дууг танд хүндэтгэн дээдэлж танд болон таны гэр бүлд хүндэтгэн зориулсан байна. Утсаас салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За, баярлалаа. Наран жаргаж одод түгнэ. Эрхэмсэг чамдаа шүлэг дэрлэн байна. Тэнгэр нэргэж тэнгис сэргэсэн ч бид нэг л айлын бэрүүд хазгай гिचгээд халтирч унсан ч бид эрхэм сайхан бахархлууд сормуусныхан дэрвэ хангайн уулын сар хацрынх нь мандамал шаргал говийн туяа сэтгэлийнх нь дэлбэрэл уудам талын сэвшээ эрхэмсэг нэг л айлын бэрүүд болж эндэлсэн эрхэмсэг чамдаа амьдрал гэр бүл хайртай бүхэнд нь аз жаргал эрвэлэх амжилт бүтээлийн оргилыг өрөөе. Бүсгүй та хүн цэцэг, Бурхны уралсан амин цэцэг, өргөө гэрийнхэн чимэг цэцэг, хөөр төмөрсийнхэн ижий цэцэг, ээж аавдан амин цэцэг, эр зүрхний амраг цэцэг, хан хорвоогийн дөрмөл цэцэг, ханы жилтэн халт хатан цэцэг, дурлал хайрын сарнай цэцэг, дуу хоёрын аялгуу цэцэг, бүх өсгөөчүүд бэр цэцэг, бүүдгэр орчлонгийн гэрэл цэцэг, уран гартай уйлчин цэцэг, учрал дуудсан янаг цэцэг, ааш ялдам танхил цэцэг, алтан дэлхийн бүсгүй цэцэг чамдаа дархан бэр болсонд нь баяр хүргэе. Зярчлан хорвоогийн онцгой дүүрэн бүхнийг хүсье дандаа баяр жаргалаар дүүрэн байгаарай дараалж дөрвөлсөн гурван хүүтэй дархан бэр танд баярыг хүргэж гэр бүл амьдрал хайртай бүхэнд нанзан өрчлөнгийн дэлгэр дэгш дүүрэн бүхнийг хүсье дандаа харцандан гэрэл цацруулан нэмсгэлж яваарай. За тэгээд утастай салаад байсан учир энэхүү дурсамжуудын бичлэг болгон үргэлжлэн хадгалагдлаа. Тэгээд хайртай бүхэнтэйгээ хамтдаа сонсно биз ээ. Энэхэн сайхан хорвоогийн дэлгэр бүхнийг хүндэтгэн хүсч сэтгэлийн цацал зориулан өргөн мэлаасан танд бас таны гэр бүл танд аз жаргалыг хүсье.